За, бид нар ч бас гадна дотны хэвлэл мэвлээс юм амаа мэддэг болсон байна. Та нарын тэр доторх нарийн ширээ юмыг мэдэхгүй юм байна. Тэр Times дээр юу гарсан юм бэ? Тэр юм уу, үнэн юм уу, худлаа юм уу? Тэр энэ ч одоо Монгол улсын нэр хүндэд нэлээд нөлөөлөхөр юм байна шүү дээ. Одоо үгүй мэдгүй, одоо хэн мэддэм байгаа? Асуумаар байгаа байхгүй юу бас. Тэгээ Монгол улсын ерөнхийлөгч бас хуулиар хамгаалагдсан нэр хүндтэй л дээ. Тэгээд гадна дотн бид нэр эхлэхээ холбоо энэ нөхцөл байдалд ийм байж идэг. Тэгээ одоо хэвлэл мэдээлэлээр гадны хэвлэлээр ингээ ийм гараад идэг. Энэ одоо ямар учиртай юм бэ? Энэ чи одоо ганцхан Монгол Ардын намынхан гэхгүй шүү дээ. Монгол улс л гэж яриа шүү дээ. Энийг нэг тайлбарлах уу? Одоо гадны хэвлэл дээр гарсан нийтлэлийн талаар энэ танхим тайлбар хийх эрхтэй хүн бол байхгүй шүү дээ.